мөнгө бол одоо эзэнгүй байна гэж байхгүй л дээ. Энэ тэтгэврийн нөөцийн сан гэдэг бол цаана би мөнгө л яригдаж байгаа гэж ойлгож байна. Тэр мөнгөнийх нь эзэн хий юм бэ? Хаанаас үүссэн юм бэ гэдгийг нэгдүгээр тодруулмаар байна. За яг би өөрөө энэ их хурлд орж ирэхээс өмнө бас хувийн гэрчлэлд ажиллаж ирсэн. Бас компани бүс үтэрдэж ирсэн, хүмүүст ажлын байр бий болгож ирсэн. А тэгээд компани чуя тухай аж ахуй нэгж байгуулга бас тодорхой хэмжээний хөв төлтгөл юм л та. 10-аа төвч байна уу? А тэгээд нөгөө цалиа авч байгаа хүн бас хуваа төлтий. Тэгвэл энэ мөнгө явсаар байгаа л энэ сангийн нэг хэсэг мөн үү шүү. А өмнө байсан мөнгө хайчаад ирсэн. Ямар их үсрээр энэ мөнгөө бүрдүүлэх гэж байгаа юм бэ? Хаанаас гарч ирэх юм бэ энэ мөнгө? А тэгээ энэ менежмент хийхэд байгаа улс нь хаанаас яа сонгогдоо, яаж хийх юм? Төрийн мөнгө гэж байхгүй л дээ. Төрийн юм уу, засгийн газрын мөнгө гэж байхгүй. А энэ бол ард түмний мөнгө байдаг, татвар төлөгчдийн мөнгө байдаг. А эсвэл одоо Монгол улсын баялгаас орж ирж байгаа цохим хэмжээний мөнгө байгаа л та. Тэгээ энийг зөв голдролд оруулж ирэхин тул дэлхийн жишгт нийцүүлж бас ийм хууль оруулж ирж байгаа нь зөв зөв те. Энийг бол одоо аль хэдэн жилийн өмнө хийх ёстой байсан юм. Харин бас өнөөдөр ингэ хийгдэж байна. Харин ч оройч хийгэж байна гэж бодож байна. Гэтэ энийг бол нэлээд сайн хуцтай ярих хэрэгтэй. Энийн үр дагавар нь бас хаан мөнгө байна, тэнд одоо хил ам болж идэг. Тэгэхээр энийн менежмент нь тэр эдэд нь хий юм, яаж хан шалгах юм? Тэр асуултнууд нь байгаа юу? Тэгвэл баахан дараа нь хил ам яадаг. Тэр зориулт энэ нь бол сайн тодорхой болгоод менежментийн яаж хийдгийг тэр юм нь одоо тодорхой заасан. Энэ хуулийн заалтууд ч одоо ингээд энүүхэн юм дотор ч ороо явчихаар бас учир тутагтай байна л гэж үзэх юм. Дараа нь бас ямар нэг юм орж ирэх үү? Яах вэ? Бас гадны дотны байгууллагуудын судалсан барьсан юм байна уу? Гэсэн ийм асуултууд тарьяа. Хамбат шүү. Хилцэх хэсгийг эхэлж гэн гэж бодоод байх юм. Үндсэндээ дуусч гэн. Тий. Сая асуултууд бол бүгд 7 хоногийн өмнө маш тодорхой яригдсан. Өөрөө хурлд байсан хэсгийг би мэдэхгүй байна. Эрдэнэ сайд 1 минутанд багтаагаад маш товч хариулт. Одоогийн компаниудын төлдөг 10% ажилчин хүний өөрийнх нь төлдөг 10%-тай холбоотой юм уу, холбоогүй юм уу? За баярлалаа, би Ганбат гүшүүнээс суултан хариулъя. За энэ шимтгэл төлж байгаа иргэдээ буюу ажилчин хүчийн төлж байгаа мөнгөтэй шууд холбоотой мөнгө. За үндсэндээ бол 9-р нэгдлийн зарчмаар явж ирсэн, 20 жил явж ирсэн. За тэтгэврийн даатгалын санг дампуур уулцсан, тэтгэврийн даатгалын санг байхгүй болгоцсон юм шиг юм яриад байна л да. Энэ тийм юм бол байхгүй. Анх 95 онд энэ тэтгэврийн даатгалын сан бий болоод 99 онд нэрийн насны тухай батлагдаад явсан цагаас эхлээд энэ санд бол нэгж төгний хуримтлал бий болоогүй. Яагаад гэвэл өнөөдөр шимтгэл төлж байгаа иргэдийн шимтгэлийн орлогоор өнөөдөр тэтгэвэр авч байгаа иргэдийн тэтгэврийг тавьж олгоод тэр хариуцах ёстой иргэдийн тэтгэврийг төсөөс одоо санхүүжүүлээд ирсэн. Ийм л тохиолдолд явж ирсэн. Анх удаа 20 жилийн түүхэнд одоо харин бодит мөнгө хөрөнгөлтийг анх удаа төрөөс бий болгохоор энэ одоо нөөцсөн бий болгож байгаа гэдэг бол бас энд зориуд хэлье. Тэлхан гүш асууя. За баярлаа. Иргэдийн тэтгэврийн сангийн тухай хуулийг анханасаа бид нар дэмжиж энийг хэлцээ.